Эгчийн л хүүхэд болохоос бараг л миний л хүүхэд шиг байдаг. Дүүдээ баярлалаа гэж. За, тэндээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлж байна та. Оо, сайхан л баярлж ажил дээр л. За, тэгээд манай мэндчилгээний төвд маань танд маань хариулагдаад маш гоё мэндчилгээ ирсэн байгаа. За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн маглааг маань танд илгээсэн. За, баярлалаа. За, тэгээд мэдээж энэхүү амттантай хамт илгээсэн байгаа. За, баярлалаа. За, өмнө манай мэндчилгээг үзчихсэн үү? Үзчихсэн. Зөндөө үзчихсэн. Аа, гоё. За, тэгэхээр манай мэндчилгээний хамгийн гол гоё зүйл нь энэхүү захидал дотор оршдог. За, энэ захидал дотор хайр хүндлэлийн захиа гоё үгс шингэсэн байж байдаг. За, тэгэхээр нэг нь дүүгийнх нь гэр бүлээс ирсэн. За. За, дүү Мөнхбатын гэр бүлээс. За, баярлалаа. За, хайртай эгчдээ гээд. За, тэгээд энэхүү гоё хайр хүндлийн захиаг нь би тантай уншаад тэгээд сайн байна уу, эгчээ. Бидний хамгийн хүндэт сайхан эгч минь, таньдаа төрсөн өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Танаараа дүү нар нь үргэлж бахархаж, танаасаа үргэлж үлгэр дуурайл авч ирсэн юм шүү, эгчээ. Бидний төлөө үргэлж санаа тавьж, үргэлж дүү нараа тусалж, дэмжиж, сэтгэлийн амар амгаланг бэлэглэж байдаг тань таны хайр шингэсэн дулаахан сэтгэл тань талархлаа гэдэг үгийг энэхүү захидлаараа дамжуулан хэлмээр байна. Та мөн хүн болгоны хайр хүндлэлийг хүлээж дулаахан инээмсэглээрээ орчин тойрноо гэрэлтүүлж явдаг амьдралын хамгийн гэгээлэг, хамгийн гоё бүхнээр хүрээлүүлж аз жаргалаар дүүрэн амьдрах эрхтэй хүн шүү та. Таньдаа эрүүл энх саруул сайхан бүхнийг хүсье. Таньдаа дүү нар нь хязгааргүй ихээр хайртай багш эгчийгээ хүндэлж явдаг юм шүү. Баярын мэндийг дахин дахин дэвшүүлье, эгчээ. За, баярлалаа. Өнгөрүүлээрэй гээд. За, За, дүүдээ их баярлалаа. Тэгээ багасаа л бид нартай хамт өссөн. Тэгээд эгчийн л хүүхэд болохоос бараг л миний л хүүхэд шиг байдаг. Дүүдээ баярлалаа гэж. За тэгээд энэхүү За, баярлалаа. Болоо. За, тэгэхээр таньдаа нар тороод ирсэн нандин сайхан өдрийнх нь мэндийг дахин дахин дэвшүүлье. Тэгээд эрхэлж буй сайхан ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Гэр бүлд нь аз жаргал, эрүүл энхийг хүсье. Хүмүүний энэ сайхан орчлонд хүсэл бодлоо биелүүлээд аз жаргалаар дүүрэн туулаарай. За, баярлалаа. Танай хамт олонд ч гэсэн баярлалаа. Ажлаа өндөр амжилт хүсье. Баярлалаа. За, тэгээд сайхан баярлалаа. За. За, баярлалаа. Баярлалаа. За. Хэр унсан намар зунан сандгийг тэнгэр л мэдэх байх. Хайлган санаа дэвтэхэд зүрх юу дуулдгийг бурхан л мэдэх байх та. Намайг тойроод хайрлахын солонгын алтан хүрээ татдаг насны саалтанд хайртай бүхнийхээ тухай би өөрөө өөртөө дуу.